дүүргийн үзэгчтэй үзэгч та бүхэндээ мэдээллийг төрийн ордноос шууд дамжуулан хөргөж байна. За тэгэхээр яг энэ цаг үед Монгол Улсын их хурал төсвийн тодтоглолын асуудыг бол хилцэж байгаа. За тэгэхээр яг үүнтэй холбоотойгоор төсвийн тодтоглолыг дагаж байгаа зарим хуйлуудын нэмэлт өөрчлөлтүүд дээр бол иргэдийн зүгээс болон зарим улсын хурлын гишүүдийн зүгээс эсэргүүцсэн одоо байр суурьтай байгаа. За тэгэхээр яг энэ одоо тендерийн хууль болон за зарим хуйлуудын асуудлууд дээр за улсын хурлын гишүүн сайн зөрөг ямар байр суурьтай байгаа талаар тодруулга өгье. За сайн байна нэг өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгээд мэдээж энэ төсвийн тодтогдол бас тодорхой үндслэл шаардлагын дагуу бол хийгдэхээр одоо болсон. За энэ үрэндээ бас одоо тодорхой хөрөнгө оруулалтын асуудлуудыг шийдвэрлэх, за эргээд энийг хэрэгжүүлэх арга замуудыг тодорхойлсон зарим хуулийн өөрчлөлтүүд бас орж ирж байна. Тэгэхээр би бол одоо зарчмын хувьд эдгээр хуулиудыг бол дэмжиж байгаа. За ер нь бол энэ тендер худалдаа авалтыг тойрсон бас иргэдэд буруу ташаа мэдээл өгж байгаа, улс төрийн хоосон популизм хийж байгаа ийм зүйлүүд бол байна. Маш ерөнхий байдлаар зөвхөн хуулийн болгоо, хууль бус арга замаар явж гэнэ гэд зөвөрл ийм одоо гой гангуугаар хэлж байгаа боловч цаана яг бодит байдал дээр одоо энэ асуудал ямар учиртай вэ гэдэг зүйлүүдийг ерөөсөө иргэдэд хэлэхгүй байна л та. Тэгэхээр би бас одоо иргэдийг бас бодит мэдээллийг аваасаа гэж үсэж байна. Үнэхээр хуулийн төслөө танилцахыг үл энэ парламент цагминаар ороод бас харчих хэрэгтэй байна. За ер нь бол одоо Европын гэдэг юм өндөр хөгжилтэй хөгжингүй орнуудад бол үндсэндээ тендер сонгон шалгуулалтын маш олон аргуудыг хэрэгжилж байгаа. Тэр дундаа түгээмэл 6 аргыг ерөнхийдөө хэрэгэлдэг. Манай энэ тендерийн хууль дээр бол үндсэндээ нийлдтэй тендер болон нэг их сурвалжаас худалдаа авалт гэдээ 2 одоо арга замын ерөнхийдэн заачаад байгаа. За тэгэхээр одоо нөгөө цаашдын томоохон дид үтсийн бүтээн байгуулалтын хажуудал дээр бидэд бас тодорхой хэмжээний бусад тендер худалдаа авалтын буюу чадхал суурилсан тендер худалдаа буюу одоо энэ restricted tendering гэж ярьдаг энэ зүйлүүдийг бас оруулж ирж байна. Тэгэхээр энэ бол зөв байхгүй. Энэ өөрөө эргээ тодорхой хэмжээний нав хав мэдлэг технологи одоо ажиллах хүч бүрэн болцсон байж идэг. Ийм компаниудыг бас одоо урьж авчирч бас томоохон дид үтсийн төслүүд дээр хамтарч ажилладаг ийм зүйлүүд байна. Өнөөдрийн томоохон дид үтсийн төслүүд дээр чи бий чадна буюу ерөнхийдөө цөмхний компаниуд авчаа цаашаа тендерийг дамал зардаг. Одоо хийх хугацаанд хийж чадахгүй нөгөөс ойлгомжтой. Хоёрдугаарт энэ том тендерүүдийг үндсэндээ дотоодын болон гадаад одоо их ашгуудын үднээс одоо гацаах ийм л одоо байдалтай байгаа. За тендерт орсон компаниуд одоо бас шалгарх нь хамаагүй гондол гаргаж одоо шалгарсан компанид шантаж хийдэг ч юм уу. Энэ бүх зүйлүүд үндсэндээ хавтгаа болсон байна шүү дээ. Тэгэхээр энэ зүйлүүдийг бид нэр хяналттай энэ бас нэг л тендер арга. Энэ шууд гэрээ байгуулах гэдэг зүйл ерөөсөө биш. Мэдээж бүх зүйлүүд нь процедур нь олон нийтийн өмнө ил тод явна. Тодорхой процедурын дагуу явна. Хин хамгийн техникийн зөв санал өгөө, үнийн санал өгөө, хин одоо Монгол Улсын эрх ашиг нийцүүлж эдгээр төслүүдийг хэрэгжүүлж чадхаар энэ бүх зүйлүүд дээр саналуудыг нь одоо харьцуулж хамгийн одоо боломжит Монгол Улсын эрх ашигт нийцж байгаа тэр зүйлүүдийг шалгаруулна шүү дээ. Тэрнээс биш өнөөдрийн шиг хамгийн хямд үн өгснөөр нь шалгаруулдаг. Одоо яг энэгээр явах юм бол бид над чивж явахгүй шүү дээ. За эргээд одоо 2 жилийн хугацаанд барилгын материал чиг маажлах хүчний үн өслөө гэхэл одоо дараа 3 дахь жилээс нь тийм одоо мөнгө тавиулаад ингээл явдаг. Энэ хулгай зэлгэнээс үндсэндээ ангижри хариуцлагатай хийж чадах энэ компаниудыг бас орж ирдэг. Хоёрдугаарт энэ томоохон дид үтцсийн компани төслүүдийн ард чинь манад яг энэ чиглэлийн технологи мэдлэг нав хаан байхгүй. Эхний хэлжинд эдгээр одоо төсөл хөтөлбөр хэрэгжиж Монгол улсын залуучууд тий ажлын байртаа эргээд иргэд нь орлоготой дээрэс нь бид нар мэдлэг нав хаан энэ барилгын технологич гэдэг юм уу. Ийм зөвлөд маань Монголд бас үлдэх юм аа. Тэгээ энэ том бухан бүтээн байгуулалтын ажлууд хийгдэхгүй бол Монгол улсын эдийн засгийн тэлэлт бол байхгүй гэсэн үг. Нөгөө уул уурхай эдийн засагтай л орон хэвээрээ байна. Тэгэхээр ерөн зүгээр аливаа зөвлөдүүдийг бодит мэдээлэл өгөх хэрэгтэй. Энэ хөгжил гацах энэ хөгжлийн томоохон төслүүд явахгүй байх нь хинд ашигтай вэ гэдэг зүйлүүдийг л бодох хэрэгтэй. Мэдээж одоо боломжлол байлгүй байх уу? Энэ төрлийн зохицуултын цаана эрсдлүүд бол байдаг. Энийг одоо эрсдлүүдийг хааж илүү хэрсэл гарахгүй байх чиглэлд нь л одоо анхаарч энэ хуулийн зүйлийг одоо батлах хэрэгтэй гэж харж байгаа. Энэ чадвархад суурилсан хилцээний арга гэж байгаа. Томоохон төслүүд дээр бол ерөөхдөө нэлээд ойлголттой байна л та. Одоо мэдээж магадгүй үндсэндээ амарсан корпорац томоохон магадгүй яг энэ цаг үед яригдж байгаа энэ метроны асуудал дээр бол тухайн компани одоо томоохон компаниуд дэлхийн томоохон компаниуд бол Монголын зах зээлийг бол сонирхохгүй. Тэр ч утгаараа бол одоо Монголын тендерт оролцохгүй гэж харж байгаа. Нөгөө талаараа тайлбарлаад зарим одоо гишүүдийн тайлбарлаж байгаа бол яг л одоо Монгол улсад болдог. За хоёр компани байсан энэ чадвартны суурилаад энэ одоо энэ замын засварыг
цэсрэйн ажлыг өгчлөө, тендергүүгээр өгчлөө гэдэг асуудал явчих юм шүү. Эргээд нөгөө нэг тодорхой одоо яамны том одоо дарга нар шийддэг асуудлууд болчих юм шүү. Тэр хүмүүсээс хамааралтай болчих шүү гэдэг байр суурь илэрхийлж байгаа шиг байна. Бүх тендер энгээр явах гэдэг юм шиг арим ингэж ойлголт байгаад байна. Тэгэхээр би бас энэ асуудлыг тодруулаад бас эдийн засгийн банкны хорооныг хурлж явах үед байр суурь ирсэн. Өчтөр бас энэ төсвийн банкны хорооноос ажлыс гараад уг асуудлыг улсын хурл дээр яг энэ төсөв орж ирээд одоо хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнүүдийн жагсаалтын ард эдгээрийг одоо чадхал суурилсан байдлаар хэрэгжүүлнэ гэгээд заа одоо нэр заагаад ороод ирэх хэрэгтэй. Энэ дээр нь улсын хурлын хянаад шалгаад болон болохгүйг эцлээд ингээ өгөх юм бол энэ арга одоо бас хэрэгжих боломжтой байхгүй хяналттай хэрэгжинэ. За эргээд одоо шууд гэрээ байгуулах гэдэг зүйл биш. Шууд гэрээ гэдэг чинь тагнуулын байгууллагын өгсөн зөвлөмжийн дагуу шууд гэрээ хийчихэд байгаа шүү дээ. Энэ болоод биш байхгүй. Нээлттэйгээр ийм тендер явах гэж байна. Ийм дид үтцгийн хөтөлбөр явах гэж байна. Энэ дээр оролцогч ийм компаниудад урилга өргүүллээ. Эднэрээс хамгийн сайн техникийн санал өгсөн нь юу байж болох вэ гэдэг. Тэгэхээр эн чинь шал өөр арга. Асуудлаа судлаагүй байж зүгээр ингээ иргэдэг одоо төөрөгдүүлж оноо авах гой гангуугаар хэлэх попрох ийм жол шаардлага бол байхгүй л гэж би харж байгаа. Тэгээ асуудлыг бол одоо бидэд бас олон талаас нь харах ёстой гэдэг би зүгээр тэр гишүүдийн байр суурийг бол хүндэтгэв чинь. Тэгтээ зүгээр энэ зүйл дээр хөгжлийг гацаах. Монгол улсад ийм томоохон дэд үтсийн төслүүд хэрэгжихгүй цаг хугацаа алдах тусам энэний алдагдсан өртөг ямар байх вэ гэдэг зүйл байгаа. Энийг хуулийн хүрээнд буюу дэлхийн нийтээрээ хэрэгэлдэг энэ тендерийн түгээмэл 6 аргын 3 4 дэх аргуудын Монгол улсын тендерийн үлд орж ирэх ёстой шүү дээ. Алийн болгон цүнхний компани хямд үнийг хилээд бүх зүйлүүдийг хийж чадахгүй гацаах хэрэгтэй юм байна. Эний ойд охирогч нь хэн бэ? Иргэд л байгаа шүү дээ. Монгол улсын эдийн засаг тэлж чадахгүй нуулархаас хамааралтай хэвэрэл байгаад байна. Ийм зүйл байгаа маа. Тэгээ энэ дээр одоо бас анхаарах хэрэгтэй. Хоёрдугаар шүү дээ. Тэр 40 тэрбум долларын төсөл зүйлүүдийг шууд гэрээ хийх гэж байна. Тэрийг бол удлаа. Энэ дээр зөвлөх үйлчлэгээний асуудал дээр бас хүндрэлтэй зүйлүүд байдаг. Зөвлөх үйлчлэгээ буюу барилга угсралтын ажил ойч нь тустай шүү дээ. Жишээ нь том төслүүд дээр. Зөвлөх үйлчлэгээ болон энэ барилга угсралтын ажлыг нэг улсын хамаарал бүхий компанид өгөл Монгол улсын эрсдэл үүснэ. Дээрээс нь гадаад худалдааны тэнцэл төлбөрийн асуудал дээр ч яригддаг. Энэ гас цаана гадаад худалдааны бодлогын асуудал ч байдаг. Тэгэхээр энэ дээр бид нар бас энэ чадхал суурилсан энэ тендер сонгож шалгуулалтын аргаар бас энэ гадаад худалдааны бодлого нөлөөлөх энэ худалдаа авах ажиллагаануудаа бас бид нар зохицуулт хийх ийм зүг бололцоонууд бол цаана би бүрдэнэ зүгээр харж байгаа хог шөнийн хөвдөөс. Тэгэхээр энэ эрслүүдийг тооцож бас энэ тендер сонгож шалгуулалтын арга угаасаа орж ирэх нь ойлгомжтой. Одоо та хэд бол мэдээлэл хөгжсөн энэ орнуудаар энэ тендерийн аргуудыг судлаад үзэх хэрэгтэй байхгүй. Монголд ерөөсөө хоёр хэм байдаг. Цаана түгээмэл хэрэгддэг дэлхийн Европын улс орнууд хэрэглэгддэг юм гээ. Бидэд одоо Европын орнуудыг жишээ болж харъя л да. Тэнд 6-7 аргуудаар тендер худалдаа авалт хийж шээ. Тэгээ бидэд өөр өөрсдөө хөгжлөгч хөдөлчөөд цүнхний компаниудад бүх энэ одоо томоохон төсөл арга хэмжээнүүдэд хэрэгжихгүй байдлаар тендер сонгож шалгуур хийчээд энийгэ цааш нь дамал заруулчаад за эсвэл авсан компаниуд хийж чадахгүй нэмэлт хөрөнгө шаартчаад за эсвэл октоосоо хэрэгжүүлэхгүй тулд энэ тендерт орж гацаачаад ийм байдлаар бид нар эвлэрээ цаашаа явах уугүй гэдэг дээр бид нар бодтоо шийдэх ёстой. Хоёрдугаарт энийгэ харин хяналттай байлгах гэдэг дээр бол би зарчмын хувьд санал нэгтэй байгаа. Тийм учраас засгийн газрын төвшөнд энэ жагсаалтыг биш улсын хурлын төвшөнд энэ жагсаалт буюу яг төсөв батлах байхдаа энэ төслүүдийг бол одоо чадхал суурилсан байдлаар хэрэгжүүлье гэж засгийн газар нь ороод ирэх хэрэгтэй. Тэгээд улсын хурлын энэ дээр шийдвэр гаргах хэрэгтэй. Ийм л байдлаар шийдэд явах. Түүнээс биш энэ одоо улсын хурлын чуулганы эндрийг ашиглаж хин нэг улс төрч зүгээр попорж иргэдэд нэг том хулгай илрүүлэх гэж байгаа юм шиг. Эсвэл одоо энэ засгийн газарт одоо суудлаа авч чадаагүй эсвэл одоо магадгүй тэр нэг бусад одоо их ашгуудыг хамгаалж ийм зүйлүүд үйлээ ярих нь бол утгагүй шүү дээ. Анхны хуулийн төсөлтөөр бол засгийн газрын хуралдаанаар шийдэх гэж харсан. А та санал гаргаад улсын хурлаар яг тухайн листиг гаргана гэж ойлгосон. Тэгэхээр яг тодорхой одоо яг энэ чадвархад суурилсан тодорхой төслүүдийг улсын хурал яг энэ ийм төслүүдэд одоо бидний мэддэг одоо тендер зарладаг аргаар биш чадвархад суурилсан хилцээрийн аргаар шийднэ гэж ойлгож болох уу? Болно шүү дээ. Одоо яг зөвхөн ийм л улсын хурлд энэ эрхийг өгчөө. Өөрөөр хэлэх юм бол одоо магадгүй эрчим хүчний том төсөл байж болъё. За эсвэл одоо том одоо тий ямар төслүүд байж болох уу? За ингээд одоо дид үтцгийн томоохон төслүүдийг энэ эсхийг нь бол чадвархад суурилсан энийг нээлттэй гэдэг улсын хурл өөрөө бас одоо шийдэх эрхийг нь бас өгч хэрэгтэй. А зарим одоо юу гэдэг энэ тендер худалдаа авалтын бичиг баримтуудын одоо хүчинтэй гэдэг юм уу магадлал их хугацаа 2 жил байгаа шүү. Ялангуяа барилга угсралтын ажлуудын
тендер худалдаа авалтын барилгын зураг төсөвч 2 жилийн хугацаанд байна. Жил ирэх тусам нь инфляц болоо, ажил хүчний зардал, барилгын материалын үнийн өсөлч гэдэг юм уу, ийм зүйлүүдээс болоод нөгөө хөрөнгө оруулалтыг тавьсан ч энэ тендер сонголт шалралтаас болоод гацх юм бол төсвийн хөрөнгө оруулалт үндсэндээ буцаад татагддаг. Нөгөө төсөл хэрэгждэггүй. Эсвэл зураг төслийн үед заавал магадлал хийж дахиад өрдөг. Тэгэхээр нөгөө дээрэс нь би чадна буюу чадахгүй компаниуд орж ирээд тендерийг аваад гацаадаг энэ зүйлүүдээс бидний өрсөн сэргийл хийлгэж байгаа. Энд ч өөрөөр хэлгээд зарим одоо магадгүй томоохон дэд үтцийн төслийн ар технологи мэдлэг нав хаав нь хинд байна. Тэднүртэй бид нар хамтарч ажиллах болохоос биш. Хин дуртай юу гэдэг ийм зүйлүүдтэй ингээд бас байгаад нэг бичиг өрөнд бүрдүүлээд ороод ирдэг. Яг бодит байдал дээр гүйцэтгэх чадахгүй ийм зүйлүүд л болчиход байгаа шүү дээ. Тэгэхээр энийгнээс л одоо ангижрах гэдэг юм. Энийс бас урьдсан сэргийлэх бас нэг гарц суулын тендерийн үйл дээр тендерийн олон худалдаа авах аргуудын нэг болох энэ одоо чадхуц суурилсан тендер худалдаа авалтыг бас оруулж ирэх нь зөв. Гэхдээ энийг хяналттай хэрэгжүүлээ. Хяналтыг нь бол усыг хөрөлд одоо тавиад явах нь зүйтэй л гэж би зүгээр харж байгаа. Түүнээс биш энийг одоо иргэдэд төрөгдүүлээд энэ чинь Монгол усны хөгжих ёстой үст дээ. Би бол одоо энэ томоохон төслүүдийг энэ нөхцлүүд хэрэгжих нөхцлүүдээс аль болцоод байдлаар татгалзаж ийн гэдэг бол хөгжлийн улаач харж байгаа. Монгол ус хөгжих ёстой. Тэгэхээр чинь хоёлаа яг мухарлаад яг цагцэлжээ. За тэгэхээр одоо нийгэм бол нэг юм ойлголттой байна. За одоо энэ замын тендерч гэдэг юм уу? Эсвэл нэг юм гурван давхар барилгын, эсвэл цэцэрлэгийн одоо өргөтгөлч гэдэг юм уу? Цэцэрлэг сургуулийн өргөтгөлийн тендерийг яг ийм чадвахад суурилсан байдлаар явуулчих вэ? Явуулах гад байна гэдэг яг нэг тийм одоо нийгэм бол нэг тийм ойлголттой болчих гээд багш байна. Энэ дээр та яг тодорхой тайлбарлаад өгч. Яг үнэхээр тиймэрхүү одоо магадгүй энэ ордны баруун талын замыг засах тендер дээр чадвахад суурилсан байдлаар орох магадлал бий юу? Тэрийг сая ингээ хязгаарлаж штэ. Засгийн газар энэ хэрэгжих төсөл хөтөлбөрүүдийн жагсаалтыг гаргах биш, усыг хүрэл нь гаргая. Тухайн жилийн төсвийг батлахдаа хөрөнгө оруулалтын жагсаалтыг бид нар бас баталж байгаа шүү дээ. Тэр жагсаалтын аль дэд үцтийн төслүүд нь чадхус өрнсөн байдлаар хэрэгжих юм бэ гэдгийг усын өхөр төсөв батлахдаа хамтдаа баталж ял гэдэг энэ зарчмаар явах нь зөв. Ингэвчлэн хяналттай болно. Яриад байгаа тэр 126 гишүүний мэдлээс гараад энэ төсөв захирулцсан юм шүү дээ гэдэг зүйлүүд одоо нас ангид байна. Хоёрдугаарт яг хөө зөвөр ер нь энэ тендер худалдаа авахын төрийн үйлчлийн түншлэлийн үеийн цаана бол эргээд энэ засгийн газрын дэвшүүлж байгаа мөрөөдөл хэлбэр туссан энэ хөтөлбөрүүдийн аль болохоор одоо юу гэдэг юм усын төсөв дарамт багтаагаар цаг хугацаа алдахгүйгээр хувийн хөвшил бизнесийн орон зай гаргаж үгүй гэсэн үзэл санаагаар явж байгаа би бол зарчмын хувьд дэмжиж байгаа. Энийг тухайн асуудлыг гүйц судлаагүй мдэггүй үежиж нэг ч үдер ажихуй ажил хийж үзээгүй хүмүүс ингэж одоо ард түмэнд оноо авах өөрөө хэвэл мэдээллийн байгууллагад ажиллаж байгаа тэр байр сууриа одоо юу гэдэг давуу тал болгож ийм зүйлээр ард иргэдийн тархиг угааж байгаа бол харамсаж байна. Өөрөө юм залуу одоо дөнгөж ус төрд орж иж байгаа наа би ч гэсэн одоо залуу хүшүүний үед ингэж хүмүүсийн гар хөл олж болохгүй. Яг хиний ирэх ашгийг хамгаалаад хиний ирэх ашгийн төлөө дуугараад байгаа. А намаг өндгөө одоо юу гэдэг бас тийм нэр хоч өгч магадгүй тийм. Эцсийн дүндээ би бас нэг 6 7 8 сар яг ажихуй ажил хийж энэ зовлон гэд мэдэрсэн. Монгол улсад энэ томоохон дэд үеийн төсөл хэрэгжүүлэх хэрэг мэдлэг нь мэдээлэл нь технологи нь байхгүй байж их дотоодын компаниуд орж ирэх болцоогүй. Энэ тендерийн үйлээр ерөөсөө гадны ажихуй нэгж гэдэг юм уу тэд зүрхлэлд орж ирдгүү. За орж ирж байгаа нөхдүүд нь манай цүнхний компаниудаа хөөлцдөг. Ийм зүйлүүдээс олоод хин нэг одоо гадаад усын тэр зах зээлийг алдахгүй гэсэн орнуудын захиалгаар манай төслүүдийг гацаадаг. Ерөөсөө л энэ. Тэгэхээр би бол энэ дээрээс одоо бас гарц гаргалгааны үүд чигсэн бас одоо энэ шийдэл рүү явах хэвээр арын хялта тавь. Ил тодор явъя. Ийм л байна. Ха тэгэхээр бас одоо тендерийн 6 аргыг түгээмэл ашигладаг гэд ярьж байна олон улсад. А таны яг сонгогдсон одоо сонгоны архны одоо мах гэж ярьдаг тий. Тэр орчмын тэр бүсийн дахин төлөлттэй асуудал. Олон удаа тендер зарласан ч одоо хүртэл компани орж ирдэг. За одоо 100 Сүхбаатар дүүргийн 100 айл орчим байна. Маш олон удаа тендер зарласан ч удаан хугацаанд цогсон байдалд орсон. Ийм нөхцөл байдалтай байгаад байдаг. Тэгэхээр ер нь бол энэ тендерийн тухай хувьд ч гэдэм юм магадгүй энэ олон төрлийн аргуудыг нэг л ингээд тендер зарладаг. Тэгэхээр нэг хоёр аргатай. Яг л нэг ийм нөхцөл байдалтай байгаад байгаа шүү. Тэгэхээр энэ дээр магадгүй салхи оруулах, тодорхой хэмжээнд өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага үүсээд байна гэж харж болох уу? Болно шүү дээ. За жишээ нь яг чиний дурдж байгаа жишээнүүд бол зөвхөн төрийн худалдаа авах ажиллагаа биш үхгүй. Төрөөс нэг ч мөнгө гарахгүй мөртлөө төр тендер яг дид үтцийг татах үүрэглүүлж байгаа. Халуун дулаан. Гэтэл цаана нөгөө газрын өмчлөгч буюу хууч хорон суучны
одоо өмчлөгчдийн өмчийн асуудал байдаг. Тендер шалгараад байдаг. Одоо хүртэл ороагүй. Айлууд нь ингээд 2-3 жил яхаа мэдхгүй баталд орсон ингээд байж байгаа байхгүй. Энэ тендерүүд чинь жишээний тендерийн хувьд дээр бас тодорхой хэмжээний орно. Нөгөө компаниуд нь энэ хамгийн хямд үнийн аргаар чиг тийм үү ингээд ороод ирэхээр угаасаа хийдэггүй авчаад нөгөө иргэдийн байрнаас нь гаргаж явах удамжинд түрүүчээс 10 жил хүртэл одоо удамжинд амжирулж байгаа хэрэг байна. Гэтэл чаддаг компаниуд нь орж ирээд ингээд явах ихээр нөгөө барилгын материал үнэ өсөлт болохоор яг иргэдийн 50 м квадрат өгч байгаа бол ашиггүй болоод 40-ийг өгөх санал байдаг ч юм уу. Тэгэхээр бидний зарим энэ тендер худалдаа авах ажиллагаануудыг төрийн оролцоотой нөгөө 3 дахь этгээдийн ирэх ашгууд хөндөгдөж байгаа юм уу дээр бас өөр боломжит хилцээрийн аргуудыг бид нар сонгож шийдэхгүй л бол энэ одоо олон зүйлүүд чинь бас явахгүй. Энэ цаана бүх зүйлүүдийг та нар хувийн хвшилтөд одоо компанийн хоёр зөвшөлтөд ирэхээр бас ажлууд нь явдаггүй. Нэгэнт одоо юу гэдэг өнөөдрийн гэр оролтыг дахин төлөвлөх тэр хууль тогтоомжоороо заавал одоо нийслэлс гэдэг юм орон нутгаас энэ гэр оролтыг дахин төлөвлөх эсвэл ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцуудын тендерийг зарл гэдэг хуультай байж идэг. Ийм зүйлүүдээр ингээд энэ асуудлууд гацдаг, төрүүчээс эргэд нь охирдог ийм зүйлүүд л байгаа. Нөгөө өмчн өдрийг ирэх тусам үнцийн бүр ундаг. Ийм зүйлүүд байгаа маа. Тэгэхээр яг хоо энэ дээр мэдээж одоо зарим зүйлүүдийг бас хилцээрийн арга, чанарын арга руу орохгүй бол хамгийн хямд үнийг өгсөн гэдгээр ямар ч чадахгүй компанид өгдөг эргээ дунд нь нийтийн одоо төсөв одоо гэдэг бодиттой хэрэгждэггүй. Эргээд энэ дид үтцүүд хийгдсэн байвал энийг дагсан ажлын байр бий болох, энийг дагсан үйлдвэрлэл хөгжих болцоонуудаа алдчихдаг. За магадгүй тэр одоо шинэ орон сууцнд орохыг хүлээж байгаа иргэд нь хэдэн 10 жилээр ч гэсэн орон сууцнд орж болтгүй. Ингээл ажлууд гацаал байж идэг. Ийм нөхцөлүүд л одоо практик дээр байна. Тэгэхээр тэр хүмүүсүүдийг би бас хөрсөн дээрээ бууж ирмээр байна. Хоёрдугаар энэ тендер худалдаа авалт дээр энэ аргуудаа судал. Зөвхөн нэг аргыг ячаад энэ л зөвхөн төлийн үнэ ганцхан арга байх ёстой гэж ярьж болохгүй. Иргэдэд бас бод мэдээл өгөө. Жог юм судалмаар байна гэдэг зүйлийг би хэлмээр байна. Манай хууль зүйн сайд байсан хүн одоо яг энэ хууль дээр эсрэг байр суурь илэрхийлээд байгаа болохоор магадгүй одоо ялтчгүй хууль зүйн сайд, за хууль зүйн дид сайдаар ажиллаж исэн хоёр ч удаа улсын хурлд сонгогдсон хүн ярьж байгаа болохоор нилээд одоо ихтэй бас төрүүлээд ах шиг байна л да. Энд дэр та ямар бодолтой байна? Тэр хүн эсвэл магадгүй ирэх ашигтай байгаа мөн эсвэл үнэхээр тийм эрсдэл үүсчихэж магадгүй гэж бодоод яриад байгаа байж болох уу? А альва яг хуу зохицуултын эрг сөрөг талууд угаасаа гардаг. Одоогийн нийлтийн тендер сонгож ялварч яарч гэсэн эрсдлүүд байдаг шүү дээ. Энийг яаж харин гарахгүй байх уу гэдэг л зөв зохицуултуудыг хэдийлөө хийх хэрэгтэй. Энэ хууль ч өөрөө шууд худалдаа авалтыг бас зөвшөөрж байгаа хууль биш. Энэ чинь бас л тендер сонгож ялварлт олон нийтийн өмнө явагдана гэсэн үг. Тэгэхээр яг зөвхөн би хувь гишүүдийн юм байр суурь дээр бол хүндэтгэлтэй хандж байна. Гэхдээ хамгийн гол нь өгөх мэдээлэл зөв өгөх хэрэгтэй. Түүнээс биш одоо том том үг хэрглээл хуулийн хулгайч гинүү. Хууль бус арга замаар явж гин гинүү. Энэ зүйлүүдээ өөрөө бас нотолж явах ёстой шүү дээ. Тэгэхээр би энэ зүйлүүд дээр бас гишүүд маань бодолцоосаа гэж бодож байна. Түүнээс биш одоо хин ч одоо би бас альва бүх зүйлүүд дээр шүүмжлээд мушгаад чадна. Өнөөдөр Монгол улсын одоо хөгжлийн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээ гэд 5 дугаар цагслах станд хэдэн жил гацж байна. Ерөөсөө л энэ ус төржил тендер худалдаа авалт дээр нь явдаг явангууд нь ороод нэг компани орж гацаадаг. Жижиг дээрэсний 5 дугаар цагслах станд 5 толгоон станцын асуудал яж чинь ирчмчнээс бас л энэ ямар ч чадахгүй гадаад улсын компани орж ирээ цүнхний компани, Бангладешийн компани орж иж авахгүй л явж гин гэж байгаа юм уу. Тэгээ ийм байдлаар бидэд энэ ус их орныхаа ирэх ашгийг одоо ингэ цогсоогоод байх юм уу? Нийтлэг хэрэгш цаа нохроод байх юм уу? Эсвэл одоо яг хин ч ингэ хардаад хард хэрэг нь байлгүй байх уу? Боломжлох хэрэг нь байлгүй байх уу? Гэхдээ энийг яаж сайжруулад энэ хуйлуудыг батлах юм бэ гэдэг нь арга замаа ярихгүй ээж хоосон зүгээр мэдэгдлүүгээд хэрэггүй шүү дээ. Би бод мэдээч одоо хувь гишүүдийн байр суурьд бол одоо тийм байна, ийм байна гэж дүгнэлтөх хэрэггүй. Энэ өөрөө тэр хүний л асуудал. Тэр өөрөөс нь бас тодруулсан зүг бах. А би бол одоо бас хувь сайн зүрэг гэдэг хүн байна. Эргээд энэ Монгол улсын хөгжлийг түргэтгэх энэ олон төслүүд хэрэгжээсэ. Монголчууд энэ их орносоо дайждаг биш. Эндээ бүтээн байгуулж, эндээ ажлын байр болгож, энэ Монгол улсад хөрөнгө оруулалт мэдлэг нав хав орж ирээсэй л гэж үсэж байгаа. Түүнээс биш одоо байгаад байвал байгаад байна. Энэ ус их орноо бас бидэд бодмоор байна шүү дээ. Энэ алдагдсан боломж буюу энэ цаг хугацаа алдна. Энэ дэлхийн зах зээл өнөөдөр бас энэ гадаа дотоод орчин бол тийм таатай биш байна. Өнөө маргааштай яг зурлуурхаа экспорт гайгүй явж байна. Дэлхийн одоо дээр дайн дажин байна, бүс нутгийн хямралууд байна. Магдгүй энэ уулуурхаан циклийг одоо ашиглаж л энэ бүх зүйлүүдэд бүтээн байгуулалтыг эрчимжүүл түргэтгэж явахгүй бол болохгүй. Бид идэг нэг станц барих гад явж итл өнөөдөр нүүрсний станц барих төр хөрөнгө оруулалт олтолчлээ шүү дээ. Бүгд ногоо эрчимчлүү шилжиж чинь. Энэ ямар их одоо алтагдсан боломж. Бидэд нүүрс байгаад идэг
бүржүүтээс өөр яг хөрөн нүрсний гэдэг юм уу юм цахилгаан станц баригдсан гэж. Одоо энэ дээр нь олон улс дээрээс мөнгө алдсан байсан. Энийг одоо хин одоо жишээ нь ярьж байгаа. Энэ алдагдсан боломжийг хин ярьж байгаа. Бүгд л хардаал, бүгд л ус төржөөл, бүгд том том юм яриад байдаг. Эцсийн үндэ яг л асуудал юм л байж байгаа шүү дээ. Байдгаараа л байж байгаа асуудал. Тэр өмнөхдөө бол энэ төсвийн тодтгол болон дагаж мөрдөж дагаж одоо орж ирж байгаа хуйлууд дээр бол та ерөөдөө тэмцсэн байдал байр суурьтай хандж байгаа гэж болов. Тодруулах юмнуудын тодруулъя. Жишээ нь одоо улсын хурлын хяналтанд авах тэр зүйлүүдийн хяна. Чадхуу суурилсан тэр хэрэгжүүлэх чад тус арга хэмжээнүүдийн улсын хурлын баталчдаг бай. Ийм л зүйлүүд байна. Үнэхээр одоо магад зарим бүтээн байгуулалтын ард бид нар жишээ нь технологи байхгүй байхгүй. Бидэд мэдлэг байхгүй. Бидэд ажлын туршлага байхгүй. Энэ зүйлүүдээр чинь чаддаг чадхтай компаниудын оруулж иржиж одоо харамч хүн хоёр төлөхгүй байх зарчмыг баримтлахгүй бол бүх юм алдаатай гацдаг. Өнөөдөр төмөр замаа барьж чадахгүй төвшингийн болоод одоо өндөршилтийн зөрүүлчээд бид нар ингээл байж штэ. Нүрсээ машинаар зөвөл өмнө говь аймаг нь тоошоронда дарагтал арай ээж нэг 60 сая тонн нүрс гаргахын төлөө зүтгэхэд төмөр зам орцсон байсан бол энэ хэдэн сая тонн нүрс гаргах болцоотойсэн болоо. Монгол улсын эдийн засаг яаж тэлэх байсан болоо? Энд дээр бас та хариуцлагын асуудлыг хөндсөн байх шиг байсан. Одоо яг энэ тендер ингээд авчихдаг гүцэтгэл нь хангалттай бус эсвэл магадгүй чанаргүй барилгууд барьчихсан ч гэдэм үү. Тийм асуудлууд маш их гардаг. Тэдгээр эргээ компаниуд нь эргээд олддгүй ч гэдэм үү. Эсвэл өөр компани байгуулаад эсвэл хилээр гараад явчихдаг асуудлууд маш олон тохиолддог. Яг энэ асуудал дээр өөр нь ямархуу байдлаар одоо хуулийг нь шангатгах болцоо байна вэ? Ер нь бол яг хав эргээ үйл дээр 2013 гэдэг зүйл байдэ. Чанаргүй барилга ус одоо ашиглалтанд оруулах гэдэг. Яг энэ зүйл залт одоо хэрэгцсэн тохиолдол бараг байхгүй. Гэтэл өнөөдөр яг иргэдийн нийтлэг байдлаараа ипотекийн зээлд хамрагдсан байна авж байгаа орон сууцуд нь ерөөсөө л 3 дахь 4 дахь жилээс эхлээ хан турган нуурдаг сан техникүүд нь ашиглалтанд байдаг цахилгааны монтаж нь боломжгүй ерөөсөө авсан үнс нь тэр дороо нь ундаг ийм байдлууд бол хавтгай байна. Энд ч өөрө тэр хүн 20 30 жилээр төлөх зээл байхгүй. Эсвэл одоо байдгаа хоригдлуулж цоглуулсан тэр мөнгө өгчөөд ингээд ийм байдалтай үлдэнэ гэдэг бол иргэдийн өмчлөх хэрэг масар ихэр зөрчигдөж байна. Хүний хаан зөрчигдөж байна. Энэ салбар дээр бас зөрчигдөж байна. Тэгэхээр энэ асуудлуудыг энэ улсын комисс гэдэг энэ төрийн хитэн байгууллагуудын хүмүүс хүлээж авах гэхээс илүүтэй анхнаасаа тэр тухайн зураг төсөв барилгын зураг төсвийг гаргасан хүн нь барилгыг дуусан тусдал хяналтаа тавих тэр болцоог бүрдүүлье. Энэ хууль эрх зүйн орчин бүрдүүлээд тэр зардал мөнгө гаргаа зургийн автор буюу зургийн компани эсвэл зураг гаргасан этгээд нь энэ хяналтаа тавих яг энэ одоо стандартын дээр барьж гинөө гэдэг зүйлээ гаргаад өөрөө энэ барилга яг миний зураг төсвийн дагуу стандартын дагуу баригдлаа гэдэг зураг төсөө өгдөг. Энийг нь улсын комисс ерөнхийдөө хүлээж аваа архивлдаг. Магдгүй энэс үйлсээ өрслийг нь даатгалын системээр уйлдуулдаг. За дээрэс нь яг хариуцлагын системээр уйлдуулад явъя. Хаана одоо иргэдийнхээ эрх ашиг хамгаалаад түүнээс биш барилгын компаниуд аргалж байгаад нэг улсын комисс төгчдөг. Улсын комисс нь хариуцлага хүлээлгдэг, барилгын компани зураг хариуцлага хүлээдэг, зургийн автор нь ч хариуцлага хүлээлгдэг. Эцсийн үндэ цаана тэр байранд орсон бүх иргэд хохироод үлддэг юм байж болохгүй. Тэгэхээр эн чинь өөрөө иргэд одоо зүгээр нэг бид нэр дэлгүүрээс талах авч байгаа асуудал биш байхгүй. Эн чинь үл хөдлөх хөрөнгө буюу тэр хүний насаараа төлөхөр нэг бол насаараа хөрөнгөлөөсөн хөрөнгө мөнгө зарцуулж байгаа ажил дээр бид нар хариуцлагатай баймаар байна. Түүнээс биш би чадна гэдэг барилга одоо бүх зүйлүүд барилга барьдаг байж болохгүй. Ялангуяа хүний одоо энэ өмчлөх хэрэг амьдрах анхан шатны хэрэгцээг хааж байгаа орон сууцны асуудлуудыг маш чадвартай санхүүгийн өвдчтэр чадах өвчтэр одоо компаниуд байх хэвээр. За хоёрдугаарт би яг хууль зүйн дотоод хэргийн дэд сайд байж явах үед чи бид инквайр сайд бид нар бас нэг бас ярьжсэн зүйлүүг нь энэ дуусаагүй барилгыг усын бүртгэл бүртгэлж бас хөрөнгө татаж барьцаа тавьдаг зүйлүүдийг болио гэсэн. Энэ асуудал нь юу гэхээр тухайн орон сууцыг давхар 2-3 хүн зардаг. Шүүхийн маргаан явангуут нь шүүхтэл зээл гээд барилгын компани цаг өгч хожоод мөнгөний хэрэгдүүлээд идэг. Тэгэхээр энэ нөхцөл байдлуудыг одоо цаашаа халж магадгүй урьдчилсан захиалгыг усын бүртгэл дээр яг баталгаатай тий бүртгэлийг оруулад яг энэ юуныхаа асуудлыг одоо натрат байт юм уу бусад зүйлүүдээр дамжуулж хийчвэл эрсдлийг бууруулах болцоотой байна. Энэ өмнөх энэ байр өөр хүндээ зарагдчихгүй гэдэг лавлагыг нь авчиж бас одоо энэ байруудаа хөдлөж явах тэр механизм бүрдүүлэхгүй бол давхар ерөөсөө яг орон сууц ашиглалтанд орлогогүйгээр ирэнгүүт аль эзэн нөгөөдөл төр нь бас нэг хүн орчдөг. А барилгын компаниудын муу арга байдаг. Тухайн үед магадгүй метр квадратын одоо тий 3 сая төгрөгөөр авангуутаа барилгын жоох өнөөсөө 3 сая 500 зарчаад өмнөхнийхээ эрх ашиг хохироогоод шүүхтэлцээл яваад идэг.
тэгээ мөнгөө буцааж авахгүй гэд. Гэтэл тэр хүн одоо 3 саяар нь буцаагаад одоо тий байраа худалдаж авах болцоог олчдаг барилгын компани тэр хүний мөнгөөр л барилгаа барьцсан байдаг байхгүй. Тэгээ одоо буцаад мөнгөч өгчихээ шүүхтэр явж идэв штэ. Ийм иргэдийг хохироодаг маш олон асуудлууд энэ одоо хэрэглэгчийн гэрээ гэж ярьдаг. Энэ ерөнхий агуулга дотор ялангуяа үл хөдлөхөөр худалдаж авж байгаа, орон сууц худалдаж авж байгаа гэрээний ард байна. Энийг хэдүүлээ жоохон хариуцлагатай мэрэгжлийн болгоё гэдэг л одоо би санаачлахыг бас гаргаад байна. Тэгээд энэ асуудал дээр бас одоо тодорхой намрын чуулганд бас хуулийн төсөл өргөн барья гэж одоо бодож байна. За эргээд одоо яг бас энэ тендер худалдаа авах ажиллагаа энэ одоо зүйлүүдийг бас ч гэсэн сайжруулъя гэд. Ер нь бол яг бизнесийн очны тэмцээний 30 гаруй хуулийн төслийг одоо боловсруулъя гэсэн бодолтой байна. Эхний хэлжинд бас нэг 4-5 хуулийн төсөл төр нь одоо ингэж ярил гартаа дүрдэрч дүм сууж байна. За ярилцсан баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр үзэгч та бүхэнд төрийн ордноос зөв юм аа шууд амжилт хүргэлээ.